Timo. Bitten bei Timo. Amor Mindu. Anchen. Bitten bei Anchen. Sacher. Bardachchen. Anchen. Amr min du Motchen. Bitten bein Motchen. Team Anchen. Amr min du. Zacher. Anchen. Zacher. Anchen. Yes. Amr Mindu. Anchen. Bidin bein. Süte. Anchen. Timo. Anchen. Bidin bein. Zacher. Bilim bein, Anchen. Time, Ibot Roy, Timo. Anchen. Amr Mindu. Berdachchen, Bilim bein. Timo. Amr Mindu. Ibot Roy, Bilim bein. Time, Timo. Anchen. Amr Mindu. Zacher. Anchen. Timo. Ibot Roy. Bilim bein. Anchen. Zacher. Anchen. Team Anchen, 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 Bitten bei Anchen, Zacher. Amr Mindu, Amr Mindu, Zacher. Empten die Church, Timo, Timo. Amr Mindu, Anchen. Bilim bein, Anchen. Amr Mindu, Bilim bein, Anchen. Zacher, Züte. Timo, Bilim bein, Ibot, Züte. Zacher, Zacher, Anchen, Amr Mindu, Timo, Anchen. Zacher, Ibot, Boy, Anchen. Bilim bein. Anchen. Timo. Empten die Church. Amr Mindu. Zacher. Amr Mindu. Empten die Jack. Amr Mindu. Timo. Berdachchen. Urhachchen. Bilim bein. Empten die Jack. Bilim bein. Die Jack. Timo.
амтэн дэжээ гэж. Захир зүйтэй амтэн дэжээ. Билэн бай. Ий болгоё. Амтэн дэжээ. За за амтэн дэжээ болгоё. Амар мэндү модчин захир тийм ээ уур хачин тийм үү амтэн дэжээ Захир уур хаачин барилгачин амар мэндү барилгачин тийм үү барилгачин уур хаачин бэлэн байна бэлэн байна амтэн дэжээч амар мэндү Тийм үү. Амар мэндү. Тийм үү. Уур хаачин. Захир. Уур хаачин. Мод чүйтэй. Уур хаачин. Амар мэндү. Мод тичээч. Тийм үү? Барилгачин. Бэлэн байна. За тийм ээ. Модчин. Амар мэндү. Барилгачин. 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 Бэлэн байна. Yes. Тийм үү? Барилгачин. Yes. Бэлэн байна. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Амар мэндү захир болгоо барилгачин барилга барилга барилгачин модчин амар мэндү захир тийм үү амар мэндү модчин бэлэн байна тийм үү за захир барилгачин Амар мэндү.
Баримтлагчин. За. Баримтлагчин. Амар мэдэхүйн эхлэгч. Баримтлагчин. Баримтлагчин. Захир. Зүйтэй. Баримтлагчин. Билэн байхачин. Тийм үү? Баримтлагчин. Захирчин эрхлэгч. Тийм ээ. Баримтлагчин. Тийм үү? Би бодгой. Би бодгой. Баримтлагчин. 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 Бидний болгоё яа. Баримтлагчин. Амар минь дүү. Амар минь дүү. Баримтлагчин. Тийм үү? Тийм ээ. Баримтлагчин. Захир зүйтэй тийм ээ. Би болгоё тийм ээ. Баримтлагчин. Тийм үү? Баримтлагчин. Баримтлагчин. Билэн байна. Хач. Тийм үү? Захир модчин. Амар минь хач. Билэн байна. Билэн байна. Баримтлагчин. Тийм үү? Амар мэй болгой. Зүйтэй. Би болгой юм ээ. Захир. Баримтлагчин. Амар мэй дүү. Баримтлагчин. Билэн байна. За. Би болгой. За. Тийм ээ. Баримтлагчин. Баримтлагчин. Тийм үү. Баримтлагчин. За. Амар мэй дүү. Баримтлагчин байна. Баримтлагчин. Захир. За. Баримтлагчин. Амар мэй дүү. Зүйтэй. Уур хач. Амар мэн дүү. Би болгой. Захир. Зүйтэй. Би болгой. Баримтлагчин. Билэн байна. Баримтлагчин. Тийм үү? Баримтлагчин. Модчин. Билэн байна. Бидэж хүн эрх. Бидэж хүн эрх. Тийм үү? Тийм ээ. Баримтлагчин. Билэн байна. Зүйтэй. Тийм ээ. Захир. Баримтлагчин. За. Баримтлагчин. Амар мэн дүү. Би болгой. Зүйтэй. За. Би болгой. Зүйтэй. За. Баримтлагчин. Баримтлагчин. Захир. Баримтлагчин. Захир. Билэн байна. Баримтлагчин. Захир. Баримтлагчин юм уу? Амар мэн дүү. Баримтлагчин. Тийм үү? Захир. Баримтлагчин. Бидэн байна. Баримтлагчин. Амар мэн дүү. Баримтлагчин. Амар мэн дүү. Баримтлагчин. Бидэн байна. Баримтлагчин. Амар мэн дүү. Билэн байна. Уур хач. Амтэн дэж байна. Захир. Уур хач. Тийм үү чи. Yes. Gold, please. Тийм үү. Тийм ээ. Зүйтэй. Уур хач. Билэн байна. Уур хач. Амар мэн дүү. Захир. Баримтлагчин. Захир. Тийм ээ. Баримтлагчин. Тийм үү? Баримтлагчин.
бэлэн байна. Өөр хачин, өөр хачин. Тэмүү, модчин, амар мэндүү, модчин, захир, өөр хачин, өөр хачин. Амар мэндүү, өөр хачин. Тэмүү, өөр хачин, амар мэндүү, би болгоё. Зүйтэй. Бэрдэгч. Амар мэндүү. Захир барилгачин. Бэлэн байна. Барилгачин. Хөдөөч барилгачин. Хөдөөчгүй эрхлэгч. Амар мэндүү. Барилгачин. Хөдөөчгүй эрхлэгч. Тийм үү? Барилгачин. Амар мэндүү. Бэлэн байна. Тийм үү? Барилгачин. Захирдаачгүй эхлэх. Бэлэн байна. Хачин. Бэлэн барилгачин. Захир барилгачин. Захир асуулчихгүй ихтэй. Бэлэн байна. Бэлэн барилгачин. Амар мэндүү. Барилгачин. Захир асуулчихгүй. Амар мэндүү. Захир асуулчихгүй. Бэлэн байна. Тийм үү? Захир. Бэлэн байна. Модчин. Асуулчихгүй. Дуу тавьчин. Амар мэндүү. Захир. Бэлэн байна. Амар мэндүү. Тийм үү? Барилгач. Барилгачин. Амар мэндүү. Бэлэн байна. Барилгачин. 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 Тийм үү?
барилгчин тийм үү ч юм бидний байна барилгчин барилгчин тийм үү хачин битэн барилгчин хачин амар минь дүү барилгчин захир мотчин битэн барилгчин захир барилгчин засварчин амар мэндүү модчин барилгчин тийм үү модчин бидэн байна захир модчин би болгоё. Барилгчин. Амар мэри би болгоё. Барилгчин. барилгчин захир барилгчин бай
барилгачин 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 Yes. Monk, I need a monk. Better, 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 better,